Би бол цахилгаанчин. Батбаярын Манлай гэдэг. Би Дархан уулын дахь Уул Орох эрчим хүчний политехник коллежид суралцдаг. Би яагаад цахилгаанчин гэдэг мэргэжлийг сонгосон бэ гэвэл эрчим хүч бол эх орны цахилгаан зүрх юм. Монголын эрчим хүчний салбар одоо нөгөө автоматик тал руугаа аягүй их одоо түлхүү орж байна. Тэрэнд мөн сайн суралцахыг одоо бодож байгаа даа. Монгол ур чадвар 2018-ны эхний шатанд болохоор 23 сургуулиас 1-р байранд орсон. 2 дугаар шатанд мөн адил 1-р байранд орсон байгаа. Тэрнийхээ үр дүнд Солонгос талах тэмцээндээ эх орныхоо нэрийг гаргаад амжилттай оролцсноо. Ерөнхий боловсролын сургуулийг төгсөж байгаа дүү нартай хэлэхэд их дээд сургууль гэхээсээ илүү МИСҮ-д коллеж нь та өөрөө хичээж чадвал ажлын байр нь нээлттэй, таны ирээдүй баталгаатай байх болно.